За, өнөөдрийн бичлэгээр би найзгаа урах гэж байгаа. За, тэгээд өнөөдрийн найзаар би AKA-гийн 3D-г урьсан байгаа. Та нар мэдэхгүй байх. Зарим нь мэддэг байх. Тэгээд намайг бол гэрлээ А үзүр. Тийм. Тэгээд одоо найзыгаа урьж байна. За, хэдүүлээ 1 2 3 я гэдэг тийм. 1 2 3 я. Hi guys. За, одоо өөрсдөө танилцуулъя. За. Намайг гэрлээ А үзүр. Намайг AKA 3D. За. За, өнөөдөр манай найз нэг чадвараа үзүүлнэ guys. Манай найз ас би Б. А нь Б-гээс Б нь А-гаас том байх юм мэдэхгүй үү? Гэхгүй. За. Тэгэхгүй. За. Вай. Хүмүүс нь болж байгаа. За, босч. За, тэгээд та нар шүү дээ ямар төрлийн бичлэг хийлгэмээр байгаагаа Коммент үлдээгээрэй. Тэгээ бас лайк, subscribe хийгээрэй. Яа, би арай би суухыг сураагүй байгаа шүү манайхаа. Битгий болоорой. Тэгээд хэрвээ намайг мэдэхийг хүсвэл EG 3D гэж хайгаад би яа шүү. За. Өөр одоо би бүжиг бүжиглэнэ. Вау, Атлаар да. Оо, өнгөрчлөө. Аймар гоё зураг. Пан. Өнөөдрийн бичлэгээр юу хийх вэ манайхаа? Тэгээд дараа бичлэгээр юу хийлгэмээр байна? Хэлээрэй заяа. Би хийгээл өгнө шүү заяа. Ямар ч бичлэг байсан ч хамаагүй. Тий. Тэгээд та нар надад бичлэгний санаа өгөөч. Би TikTok дээр live хийх үү? Тий. Тэгээд өөр тийм, тэгээд өөр ямар бичлэг хийх вэ? Тийм, тэгээд live бас хийхгүй. Тий. Facebook-ээр найз болохгүй. Мм. Кино ярьж чадахгүй. Тийм. Түүх бас ярьж чадахгүй, edit хийж чадахгүй. Тийм, тэгээд зүгээр та нар бичлэгний санаа өгөөд тэгээд би тэр бичлэгийг чинь хийж өгөх болно. I like a ring, I like a ring on my wedding. За. Өнөөдөр юу хийхээ би бодоггүй. Би хэжээлээ даржаад ирсэн. I like a ring, I like a ring on my. Чи нэг үзсэн үү? Мяу. Алиг. Үзэгэ. Та нар subscribe дараарай..